Манай ажлын хэсгийн үндсэн зорилго бол их хурлын 92 дугаар тогтоолын тогтоолд дурдсан 5 үндсэн асуудлаар одоо шийдэл гаргаж их хурлд танилцуулах юм өргөтэй байгаа. Энэ хүрээнд асуудлаа танилцуулъя гэсэн. Тэгээд энэ 7 ногт багтаж би Рогийн зүгээс бүх саналуудад хариу өгнө гэдэгт итгэлтэй байгаа. За мэдээж хэрэг Монгол улсын ерөнхий сайдын зүгээс ажлын хэсэгт өгсөн хэд хэдэн чиглэлүүд байгаа. Хэлцээр явцд ийм зүйлүүдэд анхаарч тодорхой саналуудыг тавих хэрэгтэй гэдэг. Үүний хамгийн нэгдүгээрт бол нөгөө ирээдүйд 22 тэрбум долларын үр өсөх одоо өндсөн нөхцөл болоод байгаа. Аа Монголын талын 34% ног 34% бичигдсэн үр өнөөгийн одоо байдлаар 2.3 тэрбум Америк долларын үрийг тэглэх асуудлаа тавьсан байгаа. За мөн нөгөө ашгийг наашлуулах ногд ашгийг наашлуулах тал дээр санхүүгийн модель дээр бид нар бас тодорхой өөрчлөлтүүд оруулах. За 53-47 гэж өрөгөөжийн талаар бас эргэж харж хоёр талаасаа ажлыс гаргаж нэгдсэн байр суурь дүгнэлтэнд хүрэх. За 70-ийн бүтээн байгуулалтын төлөвлөгөөг гэх одоо баримтчгийг бүхэлд нь хүчингүй болгох. За цаашлаад одоо засаглалыг сайжруулахтай холбоотой гих мэт ийм асуудлуудаар би тодорхой асуудлууд тавьсан. Жишээлхэд одоо Эрдэнэс Монгол, Эрдэнэс Оюутгалаа гэдэг компани анх байгуулагдсан цагаас хойш өнөөдрийн хүртэлх хугацаанд нэг ч одоо оюутгалаас санхүүжилт авалгүйгээр Монголын талын 34% төлөөллийг хэрэгжүүлээ явж байгаа. Өнөөдрийн хүртэл Эрдэнэс Монгол дээр одоо бичилт үүсгээд өр үүсгээд өөрийнхөө үйл ажиллагааны зардлыг яваад байгаа. Авч хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр энэ дээр хүртэл одоо энэ хэлцээр явцад Эрдэнэс Монгол Эрдэнэс оюутгалаа дээр хүртэл менежментийн төлбөр одоо төслөөс хийгдэг болоё гэдэг ийм тодорхой байр сууриуд дээр ерөөхдөө ажлын хэсгүүд хэлцээр явцад ойлголцолд хүрэх шатруугаа явж байгаа. Эрчим хүчний төсөл дээр үндсэндээ ойлголцолд хүрсэн одоо зурх үлдсэн байгаа. Тэгээд энэ 7 өнөخت Рогийн талаас манад бичиг ирнэ гэж хүлээлттэй байж байна. А гадуур сони хөвлөл дээр гарч байгаачлан янз бүрийн байдлаар хилцээр зогссон, ойлголцоо болсон гэдэг ийм асуудал огт байхгүй байгаа. А манай засгийн газрын зүгээс эдгээр асуудлуудыг ярилцсны эцэс тос хөрөнгө оруулалтын 70-ийн бүтээн байгуулалтын зардлын хэтрэлтэй холбоотой асуудлыг цогц байдлаар нь ярих нь зүйтэй гэдэг байр сууриа илэрхийлсэн байгаа.